үнэнхүү сайхан ямиг бол хэлэхээс аргагүй, магтахаас аргагүй юмтай бол хүн тохиолддог юм байна. Би энэ номыг бол гадаадаас мөнгө зээлээд ирдэг улс төрчийн хийдэг ажлаас том ажил гэж бодож байгаа. Яагаад би ингэж хэлэх гэж байгаа юм бэ гэвэл, энэ оюуны цуглуулга гэдэг ертөнцийн оюун ухааныг хамаж ятарч монголчуудын хормой дээр асгана гэдэг бол тийм бага ажил биш. Эний төлөөч амнасаа зориулсан байх гэж би бодож байна.